За баярлалаа. Би Гангуутар нэр дэвшигчийг талархан дэмжиж байгаа. Сая Сүхбаатар гишүүн, Мөнхбаатар гишүүнаар их чухал асуудлыг хөндлөд байгаа. Би энийг яг үргэлжлүүлж бас хөндөх гэж байна. За, сая Сүхбаатар гишүүн бол хэлээдээ шүү дээ. Улс төрийн өндөр мэргэшлтэй гэдгийг бол тухайн үед тэр 91-92 онд манайх чинь тухайн үед ажлын хэсэг Чимэд багш ингээ ахлаад судалж байхдаа Франц, Герман гээд ийм загварыг өөр нь авсан байгаа. За, тэр үедээ нь улс төрийн өндөр мэрэгшил гэдэгтээ ер нь Монгол улсын төрийн тэргүүнээр ажиллаж ирсэн хүмүүс одоо бас үндсэн хуулийн манаанд байх боломжийг хаахгүй нээх, заавал тэр эрхцүүч гэдэг мэрэгжлийг эзэмшсэн байдлаар нь хааж болохгүй гэж бодож үндсэн хуультай тусгасан юм шиг байгаа юм. За, энэ нь савсаар байгаад үе үеийн одоо ерөнхийлөгч, улсын их хурл, улсын дээд шүүхээс энэ цэцэн гишүүн нэр дэвшүүлэхдээ нөгөө талд нь саваад бүр хуульч биш, улс төрийн одоо хэд явцурсан ийм томилгоонуудыг хийснээс болоод манай энэ үндсэн хуулийн одоо эрхцүүн хөгжил, хүний эрх одоо төлөвшөх амлах асуудал, чөлөөт зах зээл, хувийн өмч хамгаалагдах асуудал гэдээ олон асуудал үндсэн хуулийн хүрээнд хамгаалагдчих чадахгүй явж ирсэн байдаг. Их улс төрчдөг болсон, шийдвэрүүд нь үндэстэл байхгүй. Өөрөөр хэлбэл яагаад гэдэг тайлбар байхгүй. Би ингэж бодож байна гэдээ ингэ явчихдаг. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн гишүүнд бол ганцхан дарга байгаа. Тэр нь бол үндсэн хууль. Үндсэн хууль гэдэг л ганцхан дарга байгаа. За, энийг засахын тулд шүүхийн хуулийг улсын их хурл манлайлж баталсан. Тухайн үед одоо зарим нөхдүүд маань хардж байсан. Энэ ирэх барьж байгаа Монгол ардын нам одоо үнэмлэхүү олох болоод тэгээ одоо бяр хүчнээ амтагдаад өөрийнхөө намын одоо нөхдүүдийг энэ шүүхэд шургуулах, томилох гэж байна. Шүүх эрх мэдлийг гартаа оруулах гэж байна гэж одоо хардж байсан. За, мэдээж энэ бол зүй ёсны хартлага. Тэгтээ улсын их хурл тэгж бодож хийгээгүй. Тэгж бодож хийгээгүй үр дүн өнөөдөр жишээлбэл Гангуатар багш байна гэж би хэлэх гэж. Шүүхийн тухай хувьд үндсэн хуулийн цэцгийн гишүүнд улсын дээд шүүх нэр дэвшүүлэхдээ дээд шүүхийн дарга нь ганцаараа ч юм уу, ерөнхийлөгчтэй ярьж байгаа ч юм уу, оруулж ирэх тэр боломжийг хаасан. Өөрөөр хэлбэл улс төрийн нөлөөллийг хаасан. Шүүхтэх улс төрийн нөлөөлөл болон шүүхтэх ерөнхий шүүхчийн нөлөөллийг хаасан. Шүүхийн дот шүүхэд дотоод арчлалыг бий болохыг хүссэн. Тэрийг яаж хийсэн бэ гэхээр, жишээлбэл үндсэн хуулийн цэцгийн гишүүн нэр дэвшүүлэхдээ нийт шүүгчд хуралцжээд шийднээ. Нууц санал хураалтаар нэр дэвшүүлнэ гэд хийдсэн чинь одоо улсын дээд шүүхтэр 3 удаа 20-д хүн зарлаж үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшиж чадахгүй, олонхын санал авчихгүй унлаа шьд. Сүүлдээ би одоо хувьдаа нүгөө хэлэхэд бас жоохон айжлаа. Манай одоо ер нь доктор цолтой жоохон олны танил эрдэмтэн мэрэгдэд бүгд бүдэрч унсан дээд шүүхтэр. Нэр дэвш хөнгөө болсон шүү ер нь. Ер нь хөнгөө болчих юм биш ба гэж болгоомжлчих лээ би ч хувьдаа. Тэгээд Гангуатар багш орж ирсэн. За, Гангуатар багш бол аль нэг намын хизээч элсэж байгаагүй, ажиллаж байгаагүй цэвэр одоо мэрэгжлийн судлаач одоо ийм багш орж ирлээ гэж ингэж дэмжиж байгаа. Тэгэхээр энэ бол одоо бас шүүхийн шинжилтийн одоо их бодиттой юм үрдүн болж байна гэж ингэж тэмдэглэхийг хүсэж байна. Баярлалаа. За, үгэл одоо шинэ мандаа ажиллах юм. За, Монгол улсын дээд шүүхээс үндсэн хуулийн цэцэд нэр дэвшүүлж ирсэн Очир Батын Ганбаатар